хуулиуд дотор төр ядны тухай хуульд нэмэлт оруулах тухай, за засгийн газрын бүтэц, төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтэн ерөнхий үйлдвэрчтэй холбоотой хоёр зохицуулалтын асуудал байна. Асуулт юунд вэ гэхээр төр ядны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөлд нэгдүгээр зүйл дээр нь за Улаанбаатар хотоос тухайн орон нутгад иргэний шилжилт хөдөлгөөний бүртгэл хийлгээд төрийн захиргааны албан тушаалд 3-аас доош хүжил ажилласан иргэнийг энэ хуулийн 23 хуульд заасан томилогдох хугацааг нь аймгийн төвөн суманд 1 жил ажилласан хугацааг 1 жил 3 сараар, аймгийн төвөөс бусад сумд тосхонд 1 жил ажилласан хугацааг 1 жил 6 сар ажилласантай тус тус дүүцүүлэн тооцож болно гэсэн байна. Тэгэхээр хэрвээ энэ бодлогыг тууштай хэрэгжилж байгаа хүмүүст нь ихтэй байхаар батлах гэвэл заавал болно гэж үг оруулсан юм. Энэ болно гэдгийг хэн тодорхойлох юм? Хэний үзмжээр явах юм? Шууд өнөхөр одоо ийм бодлого явуулаад гэж байгаа бол тэгэл тооцсна гэж оруулчих болоогүй юм уу? Энд дээр нэг хариулт хэрэгтэй байна. Ийм хоёрын хооронд юм хийчихсэн тэгээд одоо болно гэж байгаа болохоос шамаг заавал одоо нэг жилийн чинь нэг жил 6 сараар тооцгсон алба байхгүй штэ гэж хэлээл нөгөө бодлогын чинь ураагаал хүмүүсийн урам хугацаа хайчих нэг юм асуудал байна. Хоёрдугт тэр дараагийн заалтан дээр хоёр дээр нь төсвийн байгууллагын нэгтлэн бодлогын албан тушаалын ангил зэрэглэлийг тухайн салбарын төр албагч албан тушаалын ангил зэрэглэлтэй адил байхаар тогтоожуулна. Миний санд жагаар төр албаны тухай хувьд ингэж байгууллагын доторх ажлыг мэрэгчлэр нь тусгайлан заагаа тэрийн тэрнтэй ингэж харьцуулна гэсэн юм байхгүй санагдаад байна. Тэгээ нэг хуультайгаас өөр янз бүрийн орж ирээд байвал дараа нэг хуулийн дээр нэгтлэн бодох шиг өөр нэг албан тушаал юм орж ирээл бас үйлчлэгээ ч гэдэг юм оруулаад дахиад захааны ажилтнтай адилхан зэрэг зэндаатай болгоно. Эсвэл үүрэг хариуцлагынхаа хувьд арай өөр төвшөнд байдаг нарийн мэрэгжил шаарддаг ажлуудыг зүгээр төрийн захиргааны төрийн л байгууллага учраас адилтахад тосч ийн гэсэн иймэрхүү юмнууд дагаад дагаад ороод ирэх үүд нээгдэж магадгүй. Энийг болох хэрэгтэй. Зүгээр нийтлэг заалтал байна өхөөс ингээд мэрэгжлээр нь заагаад байх нь буруу байна. Энд дээр нэг тайлбар өгөөч. За гурав дахь асуулт. Ерөнхий сайд дээр их асуудлын хүрээнд газар зохион байгуулалт геодез зураг зөв ерөнхий газрыг нэмсүүгээ гэсэн байна. За яг хөө ингээд бодлогоо бас нэг цонхоор явуулж бай, эмхтэй зөвсөлтэй байлгыг гэдэг үднээс ингээд болох юм гэж байна. Энийг дагаад одоо дахиад янз бүрийн байдлаар төсөв зардал нэмэгдэх илүү юм зэм гарахгүй үсттэй, орж ирэхгүй үсттэй. Ийм гурван асуулт хариултаа. За тэрэн бүлийн давасруу сайд Орлогтой агуулгын сайд харуулна. Геодез газрын харилцааны газар чинь одоо манай явны харинд байгаа учраас тэнд ямар нэг зардал гарахгүй байхгүй. Зүгээр бүгдээрээ шилжин. Тийм учраас бол тэнд нэмэлт төсөв зардлын асуудал ерөөсөө байхгүй. За 84 мужид орчин санжаад орч. Сангийн яам төсвийн болон зөндөрх. Сангийн яамны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга санжаад орч. Эхлээд гүшиний асуултанд хариулъя. За эхний асуулт нь бол хөдөөд ажилласан төрийн албаагчийн ажилласан жилийг нэмэгдүүлэн тооцох асуудал байгаа. За энэ дээр болно гэж үтсэн шалтгаан нь болохоор юу вэ гэхээр энэ залтан доороо бол энэ болох хэрхэн одоо энэ нэмэгдүүлэн тооцох юм нь бол засгийн газар жогмаар тогтоохоор бол заачаад байгаа. Жишээ нь бол үр дүнтэй ажилласан байвал одоо тэрийг болно. Үр дүнгүй ажилласан байвал болохгүй ч гэдэм үү. За ажиллаж байгаа хугацаанд одоо зөрчлийн одоо асуудал үүсгэн бол тэрийг ажилласан жилд нь тооцохгүй байх тийм нөхцөл үүсэх боломжтой гэж үзээд байгаа. Өөрөөр хэлбэл журам дээр илүү наривчлж оруулах юм байна. Тэгэхээр бол энийг болно гэдгээр бол оролцох та. Журам дээр бол илүү наривчлж чинь гэдэг асуулт нэгтгэн. Хоёр дахь асуудал нь бол нэгтлэн бодох бүртгэлийн ажилчид бол сая хөдөө орон нутагт бол Монгол Улсын ерхий сайд засгийн газартай хамт иргэдийн саныг одоо сонсохоор бол ажиллахад нэгтлэн бодогч нар бол маш их гомдол тавьсан. Жишээ нь сургуульд ажиллаж байгаа нэгтлэн байхад бол сургуулийнхан одоо
албан агчид нь бол ТУБД гэдэг өөр ангилаар ажиллаж хагаад нэгтлэн бодгч нар бол нийтлэг ТУ гэдэгт орсон байдаг. За мөн цалин үсэн доогор байдаг гэдэг асуудлууд бол орж ирсэн. За тэгэхээр энэ дээр бол ямар шийдэл байж болох юм бэ гэдэг нь бол бид бол харахтаа тухайн сургуульд ажиллаж байгаа нэгтлэн байх юм бол сургуулийн онцлогтой нэгтлэн хийж байгаа учраас сургуулийнхан одоо тэр ангил зэрэглэлээр цалинж явах. Эмнэлэгт ажиллаж бол эмнэлгийн ажиллаар одоо цалинж явах боломжтой гэж үзсэн. За хуульд бол тусгаалны үгдээ яг нэгтлэн бодох гэдгээр нь оруулах нь бол зохимжгүй байна гэж хэрвээ үзэх юм бол ажлын хэсэг дээр энийг бол нийтлэг ТУ гэдэг байдлаар бол орж ирж болно. За тэгсэн тохиолдолд одоо шинэ эмнэлэгт ажиллаж байгаа одоо үйлчлэгч байлаа гэж бодох юм бол одоо тэр аюулгүй хог аялал цэвэрлэдэг гэдэг агуулгаараа ТУМ гэдэг одоо тэр эрүүл мэндийн чиглэлийнхэн одоо ангиллаараа бол цалин үсийг аваад явах юм боломж бас бүрдэх боломжтой юм байна. За өмнө нь бол бас тэгж явж исэн тийм бол практик бол байгаа. За гуравдах нь бол газрын харилцаагийн үүдэд зүрх зүүн газрыг бол одоо барилга готлолтын яам дээр ажиллаж байгаа яг тэр бүтэц үүрэгтгэн орондоо замун урсгал зарл цалингийн сантанд хамт бол яг тэр хэмжээгээр нь бол шилжүүлсэн учраас нэмэлт орондоо цалин урсгал зарл бол огт нэмэгдэж байгаа зүйл байхгүй байгаа. Баярлалаа. За, нэмагийн хөтөлбөр тодруулжсан. Нэгдүгээр асуултын хувьд нэгдүгээр зүйлийн ард нь болно гэснээр дараа энэ журмыг засгийн газар гаргана гэж хүнд ойлгохдоор тусгаар нь бичичихвэл болохгүй юу? Эсвэл өөр газар тэгэхгүй л бол эн чинь мухар яг хуулийн залтын гिचхээр дараа нөгөө засгийн газраас тогтоол гарсан ч юм уу гараагүй ч юм уу мэдхгүй юм бол энэ болно гэсэн байна гээл бас болохгүйг нь би шийднэ гэдээ явчих юм бас нөхцөл байдал үүсэт байх үү тийм шууд энэ залтын хараас энэ талаарх журмын засгийн газраас гарна гэд бичичихвэл болох уу эсвэл өөр газар тийм үг байгаа юм болно гээл хэлчих тэгвэл би санаачлаад оруулчихъя гэж Андрын гэн тэмүүлэн гэшүү. Төсвийн байнгаар ондрох асуудал.